Байгуулч олборлогчдын холбооноос 91 дэх жилдээ зохион байгуулж байгаа олон улсын Эрдэс баялагын хайгуул олборлолтын чуулга уулзалт 2023 арга хэмжээ энэ сарын 5-аас 8-ны өдрүүдэд Канада улсын Торонто хотноо боллоо. Манай улс энэ удаагийн арга хэмжээнд өндөр аж холбоодол өгч оролцож хөрөнгө оруулалтын орчныг сайжруулахад анхаарч бодлогын шинжилэл хийж байгаа найдвартай тогтвортой түншлэгч байхаа хөрөнгө оруулагчдад илэрхийллээ. Монгол улс энхүү арга хэмжээнд 2006 оноос хойш 17 дахь жилдээ оролцож байгаа бөгөөд чуулганаар гадаадын хөрөнгө оруулагчдад Монголын уулуурхаан салбарын талаарх цогц мэдээлэл өгөх салбарын сайдуд болон хөрөнгө оруулагчид оролцогч талуудтай санал солилцох чухал ажлуудтай уулзалтуудад оролцлоо. Мөн анх удаа үзэсгэлэнгийн талбай ажиллуулж Монголын өдөр арга хэмжээ зохион байгуулсан нь хөрөнгө оруулагчдын анхаарлыг татсан эрэлт өндөртэй арга хэмжээ болжээ. Түүнчлэн өөрийн орны ашигт малтмлын хэтийн төлөв салбарын дэд бүтц хууль хэрэгцээний орчны шинжилэл цаашд баримтлах бодлогын талаарх мэдээлэл бүхий материалыг бэлтгэн хүргэжээ. Бидний арга хэмжээнд маш өндөр ач холбогдлыг өгч оролцож байгаа. Тэгэхээр энэ хүлээлтийг ч гэсэн мэдээж би маш ихдээ өндөр тайлж байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр ер нь бол одоо хөгжингүй улсууд их юу ярьж байгаа гэхэлэр хариуцлагатай бол урхаа тий. Хүлэмжийг яаж багасгах юм? Яаж шин технологиудыг оруулах юм? Ийм ерстийм одоо шин одоо төвшөнд асуудлыг гаргаж тавих тийм одоо завсрын он жил гэж үзэж байгаа юм байна. Жишээлбэл одоо тий батарейны түүхэд тий одоо газрын ховор элемент рүү маш их анхаарч байна. Батарейны түүхэд рүү анхаарснараа хүлэмжийг одоо нөгөө машиныг одоо баг одоо байгаль орчинд баг одоо хохирлттой болгох тийм энэ асуудлуудыг хамгийн их ярьж байна. Тийм ч учраас Монгол улсад одоо газрын ховор элемент болоод батарейны түүхий их сонирхож байна. Монгол улс тэр талаараа ч гэсэн одоо арван одоо потенциалтай одоо тийм нөөцтэй улсуудын тоонд одоо багтдаг. Тийм ч учраас энэ талын сонирхолтууд бол их байна. Ер нь цаашдаа бол энэ татварын асуудал гэдэг юм уу хөрөнгө оруулагчдын жоохон үргээсэн асуудлуудыг бол бид бол тааламжтай болох гэдэгт хөрөнгө оруулагчдад 100% итгэлтэй байгаараа гэж би салбарын сайдын хүмүүс хэлмээр байна. Чуулганаар уулуурхаа хүнд үйлдвэрийн сайд Ганбатар Монгол улсын ашигт малтмлын нөөц бололцоо салбарын бодлогын шинжилгээний талаар илтгэл тавьж Канада, Америк нэгдсэн улс бүгд найрамдах энэтхэг улс зэрэг улсуудын уулуурхаан сайд нарын дээд хэмжээний уулзалтад оролцлоо. Америк нэгдсэн улс манай улстай газрын ховор элемент батарейн түүхий эдийн чиглэлээр хамтран ажиллах өндөр сонирхолтой байгаа илэрхийлсэн бол Канада улс өөрийн орны байгаль дэлхийн хүлэмжийн хин ялгарлыг баг байлгах технологиг Монгол улсад нутагшуулах түнжлэн уулуурхаан дэвшилтэд техник мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх нийлүүлэг чиглэлд хамтран ажиллах сонирхлоо илэрхийлсэн байна. Чуулганаар манай улс уулуурхаан салбарын хөрөнгө оруулалтын орчин өдрөөс өдөр таатай болж өөрчлөгдөж байгаа. Хариуцлагатай уулуурхаа бүх талаар дэмжиж найдвартай тогтвортой түншлэгч байх, хөрөнгө оруулалтын үр өгөөжийг төсөл хэрэгжүүлэгч болон нутгийн иргэдэд харилцан үр ашигтай хүргэх ойлголцол дээр тулгуурлан хамтран ажиллах боломжтой хөрөнгө оруулагчдад хүргэхийг зорин ажиллажээ.